Останкино телекомпани үзүүлж байна. Олег Рясковагийн бүтээл Зууны нууцуд. Нууц дайн. Энэ киног өнөө хүртэл дэлхийн хамгийн нууцлагдмал сэдвийг олон нийтэд танилцуулж байснаар хүлээн зөвшөөрч болно. Бид улиран одсон зууны нууцуудыг үргэлжлүүлэн дэлгэж байна. Тэдний нэг нь нууц дайн буюу дэлхийн 1 2 дугаар дайнд өрсөлдөгч талуудын хэрэглэж байсан нууц үг, нууц томьёоны дайн юм а. 2 дугаар хэсэг. Перл Харборт явуулсан сүүрлийн цохилтын дараа Япон улс өөрийн холбоотноор Герман улсыг сонгож дайнд орсон нь ойлгомжтой болжээ. Хамгийн хачирхалтай нь эргэлт хийсэн цохилтоос нэлээд өмнө Оросын тагнуулч Зоргийн дамжуулсан нууц мэдээлэлд үйл явдал ингэж эргэхийг таамагласан байжээ. Гэхдээ Кремльд үүнд гойд анхаарал хандуулсангүй. Учир нь Орос улс Герман улстай дайрахгүй гэсэн гэрээ байгуулсан байсан юм. Сталин капиталист Америкийн өмнө бүх нууцаа дэлгэж, өөрсдийн тагнуулын мэдээллүүдийн тусламжтайгаар түүнийг дамжуулах хэрэггүй гэж үзсэн байна. Оросын нууц үгс. Зөвлөлт Орост нууц үг тайлах ажил барууны орнуудаас ихээр хоцрогдож байсныг дурдах хэрэгтэй. Тухайн үед тун энгийн гэмээр дайны нууцлалыг ашиглаж байжээ. Дашрамт хэлэхэд хааны үед цэргийн дэд байгууллага Поповын бүтээлд шаардлагатай анхаарал хандуулаагүй нь нөлөөлсөн байна. Барууны гүрнүүдээс ялгаатай нь гэвэл Оросын командлал дайны зорилгоор нууцлалыг Англи, Америк нэгдсэн улс, Герман, Японы орнуудын адил өргөнөөр хөгжүүлээгүй явдал. Октябрийн хувьсгалын дараа Орос улсад нууц үг бүтээх тухай бодох цаг байхааргүй тийм их асуудалтай байсан юм. 1917 оны их хувьсгалын дараа тус улсын сөргөлдөгч хоёр тал болон хуваагдсан байна. Нууц үгний бүтээгч мэргэжилтнүүд ч мөн хоёр талд хуваарлагдсан байжээ. Шинэ төр засагт өөрийн гэсэн нууцлалын систем байдаггүй байсан учраас хуучин хаант засгийн мэргэжилтнүүдэд хандхаас өөр аргагүй байлаа. Гэвч яг ийм адил нууцлалаар ажиллаж сурсан мэргэжилтнүүд Колчак, Врангел, Деникний аримд ч ажилладаг байсан юм. Тиймээс ч сөргөлдөгч талууд бие биенийхэн олон нууц захидлыг амжилттай тайлж байлаа. Гэхдээ ийм хэвээр удаан үргэлжиж болохгүй байлаа. Тиймээс Оросын эрх өөрийн нууцлалын нууц байгууллагыг үүсгэн байгуулжээ. Хувьсгалын дайны зөвлөлийн тушаалаар Ленин 1918 оны 11-р сарын 13-ны зааврын дагуу бүх Оросын төв штабын удирдлага зохион байгуулалтын нууц үгний хороо байгуулагдсан байна. Үүнтэй нэгэн зэрэг улаан армийн цэргийн бүх удирдлагуудад дээрхтэй нэгэн ижил нууц үг тайлах байгууллагууд үүсгэн байгуулагджээ. 1920 онд зөвлөлтийн төрийн хороо нууц үг тайлах төв штабын 1-р салбарт 54 шинэ нууцтой радио нууц 2 үгийг зохион бүтээж явган болон усан бүх армиудад илгээсэн байна. Гэсэн чи Польшийн төв штабын 2-р салбар 1920 оны 8-р сар гэхэд ямар ч хүндрэлгүйгээр Троцкий, Тухачевский болон Керомын гарын үсгтээ 410 нууц захидлыг тайлж уншжээ. Кахулийн плацдарм дээр болсон цулааны үеэр Врангелийн арми мэргэжилтнүүд Фрунзегийн илгээсэн нууц захидлуудыг булааж авч бүгдийг нэг цагийн дараа гэхэд уншиж байлаа. Тэр үеийн нууц үг нууц тоонууд болох Пролетяр, Пулемет, Ока, Буудагч цог, Спартак нууцлалууд нь шаардлага хангалгүй дайсны талын дурын салбарт хялбархан тайлагддаг байсан байна. Иргэний дайнд дуусны дараа бүх хүчин чармаалт армийн нууц удирдлаганд хандаж байлаа. Энэ зорилгоор 1929 оны 11-р сард зөвлөлтийн төрийн хорооны багийн бүрэлдэхүүнийг төгс төгөлдржүүлэх курсуудыг үүсгэн байгуулжээ. Тэр үеэр Херсонд өндөр нууцлалтайгаар нууц үг тайлагч офицеруудыг бэлтгэх салбарыг бий болгосон байна. Сүүлд Херсоны салбарын тэрхүү төгсөгчд нууц үгний тайлалтанд жинхэнэ хувьсгал хийсэн нууц үгний бага оврын дисктэй К-37 болор машин зохион бүтээх ажилд оролцожээ. Эх орны агуу дайны ихэнх үе гэхэд Зөвлөлт холбоот улсын нууц үгний байгууллагуудад 150 К-37 машиныг ашиглалтанд авсан байна. Энэ техникийн тусламжтайгаар дамжуулж байгаа мэдээллийн тогтвортой байдлыг хадгалан үлдэх боломжтой нууц захидал боловсруулах ажлыг 5-6 дахин хурдсгах боломж олгожээ. Дайны эхний өдрөөс эхлэн Германы нууц үг тайлагчид Оросын булааж авсан нууц мэдээллүүдийг тайлж уншихыг оролдож эхэлсэн байна. Гэсэн ч бүх оролдлого үр дүнд хүрэхгүй байлаа. Тэгэхэд Гитлер Оросын нууц үг бүтээгчийг олзолж эсвэл нууц үг зохиох техникийг гартаа оруулсан хэнийг ч болов төмөр загалмай одонгор шагнаж эх оронд нь амруулж Берлинд ажиллах нөхцлөөр хангана. Дайн дууссаны дараа Кремлд эдлэн газар бэлгэлнэ гэсэн Вермахтын тусгай даалгаврыг өгсөн байна. Во исполнение Гитлера 1942 онд Гитлерийн тушаалыг биелүүлэхээр германчуудын эзэлсэн Херсоны дэргэд Степановкад туршуулын хорлон сүйтгэх анги үүсгэн байгуулагджээ. разведывательно-диверсионная школа. Тэрхүү анги нь одоогийн сэтгэл мэдрэлийн эмнэлгийн газар нутаг дээр барьж байсан байна. Перед Тусгай багийн сонсогчид нэг даалгавар биелүүлэх ёстой байсан нь ямар ч аргаар болов Оросын нууц үг бүтээх машиныг олж авах байлаа. технику. Но наступает Гэвч улаан армийн дайралтын ажиллагаа болон Оросын тусгай албадуудыг нууцаа найдвартай хамгаалсны ачаар германчууд Гитлерийн тушаалыг биелүүлж чадаагүй байна. приказ Гитлера. По окончании Дайн дууссаны дараа Германы цэргүүдийн нэгэн ч Кремлд эдлэн газар тавиулж чадсангүй. получил. Зато Харин Америкчууд Аусбургаас дайны туршид Германы нууц үг тайлагчдын цуглуулсан нууц үг боловсруулагч машины талаарх 7 тонн баримтыг олж илрүүлжээ. среди прочих Баримтуудаас гадна Оросын радио нууц мэдээллүүдийг уншдаг байсан хамгийн сүүлийн үеийн нууц үгний илдэд загас машин байсан байна. программы. Эта машина Америкчуудын гарт орж исэн энэ машин тэдний хэдэн жилийн нөрөх хөдөлмөрийг хялбарчилсан юм. Түүний тусламжтайгаар 40-од онд Зөвлөлт холбоот улсын 3000 нууц мэдээг олж уншсан байна. тысячи дипломатических телеграмм из Советского Союза. Но Гэхдээ энэ нь хагас зуун жил үргэлжилсэн дэлхийн тэмцлийн дараагийн үе болох Зөвлөлт холбоот улс Америкийн хоорондын хүйтэн дайны хэрэгсэл байлаа. Америкой, длившейся полвека. Но вернемся Харин одоо дэлхийн 2 дугаар дайны өдрүүдийг эргэн харцгаая. советские Гитлер өөрсдийн цэргүүдэдээ дээрх их баялагийг амласан Оросын нууц үг бүтээгчид озлогдох гэж яарвчлахгүй байлаа. А если и попадали, Озлогсон тохиолдолд бүх баримт бичиг төхөөрөмжүүдэд устгахыг оролдож байсан байна. офицер Тусгай холбооны офицер Леонид Травцев танкийн хамгаалтанд нууц үг баримтуудыг авч явжээ. колонна Гэвч суваа занганд оржээ. в машину с Бичиг баримт тээвэрлж явсан машин пуужинд оногдсон байна. Кравцеву повредила ногу, Хөлөндөө гэмтсэн ч Травцев сейфийг онгойлгон баримтуудыг бензинээр цацаад шатааж чаджээ. Үүний дараа тэрээр дэлбэрсэн машинтай цуг шатаж өгөх хүртлээр хариу гал нээсэн байна. младшего Германчууд баг түрүүж Стенковскаяг нууц мэдээ дамжуулагчийн хажууд олзолсон байна. ее пытали Түүнийг таачлан тамлсан ч 19 настай радио холбоочин Лиза үг алдаагүй байна. посмертно Лиза агсныг Зөвлөлт холбоот улсын Баатар цолоор шагнасан байна. Надо сказать, Америк англичуудын бага хэмжээний ч болов нууц мэдээ, тагнуулын мэдээллүүдийг булаах явдал нь их дайны үйл явцад ихээр нөлөөлж байсныг дурдах хэрэгтэй. существенно влияло на ход военных действий. Что же касается Оросын албадууд энэ талын харилцааны хувьд Америк англичуудын алинтай ч намган байсан юм. англичане, здесь царило полное молчание. Факты официально Тиймээс булааж тайлсан нууц мэдээллүүдийг англи америкчууд албан ёсоор Оросын командлалд дамжуулах явдал нь байсан бол ганц хоёрхан удаа гарч байжээ. Но даже Английн албаны ёсны их сурвалжаас мэдээлэл авдаггүй байсан ч Оросын нууц үг тайлагчид өөрсдийн ажлаа тун чадварлаг гүйцэтгэж байлаа. очень качественно. Уже на Эх орны агуу дайны 20 дахь өдөр дээр л Оросын нууц үг тайлагчид Германы нууцлалыг тайлж чаджээ. ключи немецкого шифра. Большую Үүнд роль нууц здесь баримтуудад сыграли нэвтрэх хэрэгтэй разведданные, Оросуудтай хамтарч ажиллаж байсан англичуудын Кембрижийн алдарт тавыг оролцуулан олон төрлийн их сурвалжуудаас авсан тагнуулын мэдээллүүд гол үүрэг гүйцэтгэж байсан байна. и сотрудничавших с СССР. Но как бы там Гэхдээ ямар ч л байсан Блэж цэцэрлэг түрээлэнгийн англичуудын хэрэглэж байсан Алан Тьюрингийн ухаалаг машинуудгүйгээр Оросын нууц үг тайлагчид 1942 оны хавар гэхэд зөвхөн Германы л гэхэд 50 мянган нууц мэдээллийг тайлж уншсан байна. информация Оросын нууц үг тайлагчдын олж ирсэн мэдээллүүд нь олон мянган цэргийн амь насыг аварч ялалт байгуулахад баг бус үүрэг гүйцэтгсэн юм а. важную роль в победе. Гэхдээ энэ бүхэн нилээд сүүлд болох үйл явдлууд. Харин одоо 30-аад оны сүүл рүү эргэн орцгоё. Энэ үед Францыг эзэлсэн Гитлер Балтик хүлээн авсан байна. Хамгийн сонирхолтой нь 22 жилийн өмнө 1918 онд Германы командлал дэлхийн 1-р дайнд ялагдлаа хүлээж гарын үсгээ зурсан яг тэр гал тэргэнд Франц улс бууж өгсөн баримтан дээр гарын үсэг зуралцжээ. Одоо Гитлер бэлэгдэл болгож яг тэр газарт Европын хамгийн том армийг бут нэргэсэн сүүлчийн цэгийг тавьсан байна. Энэ цагаас эхлэн Европ твийн хэсэгт фюрер өрсөлдөгчгүй боллоо. Францыг бууж өгсөний дараа Черчилль Германтай нээлттэй дан явуулахаа болжээ. Германы агаарын нисэх хүчин хэдхэн 7 хоногийн дотор Английн ялагдлыг хүлээн зөвшөөрлөх болно гэдгийг тэрээр мэдэж байлаа. Одоо Германы агаарын анги Франц, Голланд буюу Лондон хүртэл цагаас бага хугацаанд хүрч очих газар байрлах болсон байна. Зууны нууцуд. Гурав дахь хүчин. В 1940 онд Их Британи бараг ямар ч хамгаалалтгүй болжээ. Англичуудад Гитлертэй тэмцэхэд тус болох 3 хүн хүчин зүйлэл байлаа. Эхнийх нь нарийн хөх зурвас гэгддэг Их Британий сөнөөх нисэх хүчин байсан байна. Тус хүч нь хэдэн арван ангиас бүрдэж байсан бөгөөд энэ нь германчуудаас хэд дахин бага байлаа. Англичуудын нисэгчдийн дайны бэлэн байдал нь мөн л илүү сайн байгаасай гэмээр байлаа. Тэд ихэнхдээ нислэгийн сургуулийг төгсөөд удаагүй байсан шинэхэн цэргүүд байжээ. Тэдний тус бүрийнхэн туршлага нь агаарт хэдэн цаг нисч үзснээр хязгаарлагдаж байсан бөгөөд тэд Люфтваффег нь дадлага туршлагатай нисгэгчдээ нүүр тулж дайтах ёстой байсан юм. Английн хамгаалтын хоёр дахь хүчин зүйлийг германчууд сайн мэдэж байсан нь түүнийг маш дутуу үнэлж байсан байна. Энэ нь илрүүлэх төхөөрөмжүүд Тэд Германы бөмбөгдөг жонгоснуудыг Францын дээр цугларч байх үед нь илрүүлдэг байсан учраас Английн шинэхэн нисгэгчид хөөрч дайснууд руу төрүүлж дайрах хангалттай хугацаа гардаж байжээ. Харин гурав дахь хүчин маш нууц байсан бөгөөд үүнийг германчууд болон холбоотны армийн дэд командлалын тоотой хэдхэн хүнээс өөр хэн ч мэддэггүй байлаа. Энэ бол X станцын нууц үг тайлагчид байжээ. Дээд нууцлалын объект нь Лондонгоос 70 км-ийн зайд байрладаг. Цэцэрлэгт хүрээлэнгийн эртний Викторийн үеийн эдлэнд байрлаж байлаа. X багт авьяастай хэлний мэргэжилтнүүд болон тоочид багтдаг байсан байна. Эдгээр хүмүүс зөвхөн нэг л зорилготой байсан юм. Тэр бол Германы нууц үгний Enigma машины нууцлалыг тайлж унших явдал. Дэлхийн 2 дугаар дайны төгсгөлд Блэш цэцэрлэг түрээлэнгийн төсөл дээр ойролцоогоор 10,000 хүн ажиллаж байжээ. Тэр дотор Америк нэгдсэн улсын мэргэжилтнүүд байсан байна. Эдгээр хүмүүс 7 хоногийн 24 цагийн турш ажилладаг байсан юм. Сонсож, дүгнэж, таамаглаж Германы дайны машины дамжуулж байсан урсгал мэдээллүүдийн ганц ч улам болохыг олж авахыг эрмэлздэг байлаа. Өнөөдөр ч гэсэн эдгээр хүмүүсийн ажил хөдөлмөр гайхширлыг төрүүлж байна. Орчин үеийн компьютерууд Enigma-гийн нууцлсан ганцхан мэдээг тайлахын тулд бүтэн жил тасралтгүй ажиллах шаардлага гардаг юм. Цагаан толгой болон нууц тоонууд дэндүү их байсан нь энэ юм аа. Оросын радио дамжуулалтын булаалтын тухайд гэвэл Оросын албадууд Герман болон Английн командлалын илгээж байгаа мэдээнүүдийг нууцлагсныг ойлгож байсан байна. Гэвч 1940-од онд нууц мэдээллийг тайлж унших нь тэдний хувьд бараг боломжгүй зүйл байсан юм аа. Блэчли цэцэрлэг түрээлэнгийн нууц үг тайлагчдын өмнө бэлэгдэшгүй даалгавар байсан байна. Германы усан шумбагч болон усан онгоц болгонд нууц үгний машин байдаг байлаа. Энэ нь өрнөдөд Францын Атлантын эргээс авахулан дорндод зүүн талбайт улсын хил хүртэлх Германы агаарын нисэх хүчинд ч хамаатай байсан байна. Үнсний хангамж, золгүй явдал, осол байдлын талаар олон мянган мэдээлэл бүрэн цэргүүдийн шилжилт, удирдлагын өөрчлөлт эсвэл томоохон үйл ажиллагааны эхлэлийг агуулдаг байж болзошгүй. Эдгээр бүгдийг тайлах нь Блэчли цэцэрлэг түрээлэнгийн нууц үг тайлагчдын даалгавар байсан юм. Германы бүх радио станцууд дээр нэг бичиг байсан нь дайсан чагнаж байгаа гэдэг бичиг. Үнэхээр ч тийм байдаг байжээ. Радио булаалтын англи станцууд нэг хоромч унтардаг байсан байна. Блэчли цэцэрлэг түрээлэнгийн нууц үг тайлагчдын байгууллага Германы харилцааны системийг тэр чигт нь хуулбарлаж байсан юм. Нэг хэсэг нь Энигма дээр, нөгөө хэсэг нь армийн харилцаан дээр ажиллаж байсан бол гурав дахь хэсэг нь Люфтваффе дээр төвлөрч байсан байна. Ажлын ачаал нэмэгдэх тусам Английн их сургуулиудын оюутнуудыг улам ихээр татан оролцуулах болжээ. Тэдний нэг нь алдартай туучин Алан Тюринг бүлэгтээ оруулсан Шон Вайли байсан байна. Би түүнтэй төгсөгч байхдаа анх Принстонд танилцсан юм аа. Тэгэхэд тэр надад сонирхолгүй санагдаж билээ. Энэ нь заримдаа бид ямар тэнэг байдгийг дахин баталж байгаа юм. Блэчли цэцэрлэг түрээлэнд ажилладаг болсны дараа би тэрнийг илүү ойр мэдэх болсон. Тэр хүнийг татаж чаддаг тун сонирхолтой хүн байсан. Тэр их хөгжилтэй инээдэг, наргих дуртай нэгэн байлаа. Хурц үгтэй боловч ухаалаг хүн. Мэдээж хэрэг тэр маш их ургуулan сэтгэх чадвартай хүн байлаа. Алан Тюринг нь нууц үг тайлагчдад хамгийн нэртэй хүн байсан юм аа. Тэрээр Энигмагийн нууцлалыг тайлахад гол үүрэг гүйцэтгэсэн прото компьютер гэгчийг бүтээсэн байна. Тус машин их сонь нэртэй байжээ. Тэсрэх бөмбөг. Тэрхүү машин нууц үг тайлагчид цагаан толгойн дарааллыг тогтооход тус болж булааж авсан Германы мэдээллүүдийг хэдхэн цагийн дотор тайлах боломжтой багц урт дискнүүдээс бүрдэж байлаа. Гар аргаар энэ бүхэнд хэдэн 7 хоног зарцуулдаг байжээ. Ажлыг механик аргаар шилжүүлсэн ч ачаал нь маш их байсан бөгөөд удалгүй Черчилль Америкчуудын хүчийг туслуулахаар дуудсан юм аа. Намайг анх Блэчли цэцэрлэгт хүрээлэнд очиход оршин суугчид нь ажилдаа маш автсан байлаа. Америкаас ирэх зочдыг хүлээж байсан юм. Бид тэр үед нь тэсрэг бөмбөгөн дээр ажиллаж байсан. Харин Америкчууд энэ тухай мэдэх ёсгүй байсан юм. Манай тэсрэг бөмбөгийн тухай юу ч ярилгүй, ямар нэгэн шалтгаан зохиохын тулд Тюрлихт 2-7 хоногийн хугацаа шаардагдсан. Гэвч холбоотнуудад хандах үл итгэх байдал нь удалгүй арилж. Америкийн талд Английн тоочдын бүх дэвшилтийг харуулсан юм аа. Удалгүй сайжруулсан тэсрэг бөмбөгнүүдийг Америкт ч үйлдвэрлэдэг болсон байна. Эдгээр тэсрэх бөмбөгнүүдийг Вашингтон дахь тагнуулын төв газарт байрлуулсан бөгөөд үүн дээр чанга дэглэмийн нууцлалтай эмэгтэй операторчид ажиллаж байжээ. Америкийн Блэчли цэцэрлэгт хүрээлэн хоёр давхрын барилга дотор байрлаж давхруулганд 60 ширхэг төхөөрөмж байрлаж байсан байна. Бүсгүй болгон ээлжиндээ гарах үед олгосон зааврын дагуу ажиллаж байжээ. Нууц үг тайлалтын үйл явц төгсөх үед гэрлэнаас ч төхөөрөмж мэдээлэл хэвлэн гаргаж нөгөө хэсэг мэдээллийн нууцыг тайлж байсан байна. В другом отделе сообщения декодировали. Британий Блэчли цэцэрлэг түрээлэн болон Вашингтон азуулан азгүйтлэр хуваалцсан цугтай ажиллаж эхэллээ. Хамгийн хүнд хэцүү нууц кодуудыг тайлах үед энэхүү хамтын ажиллагаа шийдвэрлэх ажиллагаа байсан байна. Лондоны хувьд гэвэл энэхүү хамтын ажиллагаа өөрийн гэсэн аюул даллагдаж байсан юм. Нээлттэй орны хуулийн дагуу Вашингтон олон нийтийн бодлыг авч үзэх шаардлагатай байсан юм. Америкийн хэвлэл мэдээлэл дотор нууцыг тайлсан мөрдөн байцаалтууд тийм ч ховор байгаагүй. Гэвч англичууд эндүрч байжээ. Бүрэн нууцлал ганц дайны ч үед биш, харин дараа нь ч гэсэн хадгалагдаж байжээ. Хэрвээ цэвэр тоогоор авч үзэх юм бол Enigma-гийн нууц кодуудыг тайлахын тулд 100-аас дээш жил зарцуулагдах ёстой байсан бол энэхүү нууц дайнд ганц төхөөрөмж үүдч биш, бас хүмүүс оролцож байсан учраас энэ явдал маш их амжилттай болсон юм. Нууц үг тайлагчид зарим герман операторуудын хэвшсэн арга барилыг мэддэг байсан юм. Хүссэн хүсээгүй герман операторууд Enigma-гийн диск суурилуулахдаа өөрийн найз бүсгүйчүүдийн нэр, хараалын үг эсвэл Голливуудын киноны нэрнүүдийг бичдэг байсан байна. Энэ нь нууц тайлагчдад нэгэн төрлийн тулгуур өгч байсан байна.